Өглөөний мэнд манайхаа 8 цагт сайхан өглөөний цайгаа зоогдож байна. Бүфэт маягаар хоолтой. Аа, түрүүчийн буудал буудал гэдэг бодвол хамаагүй өөр мах сахтай. Арайны өглөөний цай маань гоё юм. Түүнээс дандуур буудал чи бараг ногоо мантуу ногоотой мантуу маань ногоо байгаа. Энэ ч болгоо. Өөр. Дэлгүүр рүү орох гээд явж байна. За, ийм гоё замууд байна. Том гүүрээр гарч байна. Одоо энэ бол бөмбөгөр бөмбөгрийн гүүр шиг юм байна да. Бөмбөгөр рүү орох гэж байгаа юм шиг санагдчихлаа монголоор бол. За за нөгөө том дэлгүүрт нь ороод ирсэн. Янзын том дэлгүүр гинэ. За. Нэгэн гоё дэлгүүр байна манайхаа. За, юу гоё гоё юм зөндөө. Манай тийш явсаа. Янзын гоё гоё юмнууд байна одоо. Гэрэл чидэнгүүд энд байж байна тий. За, нөгөө захаасаа гараад ирчихсэн. За, нэг юм том нүсэр том буудал байна. Өө яа. Дараагийн зах руугаа явж байна. Таксигаа дуудчихсан. За. За, жоохон суучихлаа манайх. Юу ядарч ш. За, ингээ юмаа барьж яваад хахаар бас төвхтэй те. Тэгэхээр ингээд дэлгүүрд үлдээчихнэ. Дэлгүүрд үлдээчихэд тэгээд буцаж эрэхтэй аваад явъя гэж бодож байна. Хүний ямыг аваа явчих тийм хүн байдгүй гэдэг учраас маш сайхан санагдчих байна. Тийм учраас юмаа үлдээчихлээ. За, энэ юу вэ? Бас гоо сайхан юмнууд байна. Энэ Kensington байна. Энэ Kensington хэрэг. Хараас нь 10-ыг, ногооноос нь 10-ыг ав. За, юм сойз авсан шүү манайхаа. Бас авах найз өөрөө хэрэгэлдэг гинэ. Ингээ цэнгэлчт юм байна. Энэ километр гэж байгаа сте. За. За, ингээд энэ болохоор шорт, энэ болохоор нөгөө өвгөн. Оо, бүр чичрээд За, энэ байна. болохоор бас бас л яг. Энэ болохоор хажуу тийшээ ингээд нөгөө нэг цогоор нь ингээд. Амар чичрээд шнэ чи тий. За. За, энэ болохоор хамгийн сүүлд энэ нь болохоор нөгөө нэг өнгөлн. Аа, өнгө. Ингээд таван өөр Энд чинь нэг за ингээ таван үйлдэлтэй. болоо яа. Янз янз батарейгаа маш сайн барьд юм байна. Энд зарагдж байгаа юунууд бас хамгийн үнэтэйг нь авч байгаа. Хамгийн чанартай, хамгийн сайныг авч байгаа. Тэгээд нэг цөөхөн тоогоор авч байгаа. Өөрсөндөө хэрэглээд за нэг 5-аас 10 үлдэн тэрийг бас зарчнаа. Яагаад гэвэл бөөнөр нь авахын тулд бас олон ширхгийг авч арай хямдхан авч явах шиг байна. За, ингээ авчлаа 10 10. Коллегт За. мөлгөөч байхаас хармаа Наад шүд угаач. За, Энэ их гоё юм байна. за. Манай найз өөрөө хэрэгэлдэг гинэ. Өөрөө хэрэглэдэг учраас сайн нь мэдчихээн тийм. Сайн нь мэдчихгүй манай. За, Таван гүн шатаар юм. Таван тохиргоотой. Тохиргоотой. Их гурван шүү. Гурван За. шүү. Тэгээ. 那个我看你是几个档位？ Гоё доор 加大。 энэ ингээд бүр бүр хүчтэй болох. хүчтэй дөрвөлттэй. За. Оо, тэс янз гоё шүү. Ингээд чанга дарах тусам улам хурдан юм. Тийм бэ. Тийм. Тэгээд адилхан юм. Эй, за өдрийн 2 цаг хүртэл явлаа. За, галуу намхтаа. Тийм аа гал бүр ам. Энийг ингэж хийх. За. Энд өөр төмөс. Хазан төмөс. Энэ юу вэ? Мови. Энэ юу вэ? Дүгүү. А, дүүбү. Дүүбү ингэ хийчихсэн. Наад подолк чинь Энийг айлсгүй углаад үзтээ. Энэ гоё юм. 150 явна гэж шүү. Их чанартай л 开光是我是搞不 юм 了。 сонирхолтой. Материал гоё. 啊，大的有啊，一个有大的。，我仓库拿给你，要的话仓库哦，拿一下。OK，可以是吧？ 挨到了吗？ Юу гэж вэ? Болж гэнэ нэг аваад ирэх гинэ. За, тэг нэг аваад. 这小了一点的是吧？ Энэ яаж вэ? Ана авах. Нөгөө талтай юм. Маас дандаа хоол хийдэг айл. Тэ нэ. Аа таг магийн хаалсан юм. Энэ зүгээр бариул Бүр бариул мөрөлн тий. За энэ ямар брэнд ямар гэж юм бэ? Барин бүр 3 давхар. 3 давхар юу те энэ болохоор нэг 300 Европын 6 орн руу. 6 орн руу. экспортлдог гэдэг байгаа шүү дээ тий. Европын 6 орондоо экспортлдог юм ган тав. Гүрдстан. Орос, Орос. Тэгээд Араб байсан шүү. За энэ юм байна. Оо. Зүгээр чи наасаа ингэ. Ингэ байна. Тийм байна. Арай чанартай байх шүү. Хүнд байгаа зү. Амар хүнд байна. Бариул мариул наад ган. Ган 3 давхар Ингээ ган бүр 6 ширхэг ком шүү дээ. харж байна. 3 давхар ган гэж байна. Энэ чинь нөгөө За одоо хайруулын тавг нь гараад. эрүүл мэндэд тустай. Тэгээд нөгөө хууларч болохгүй гэсэн үг үстэй. Ямар ч төхөц авахгүй. Дөрхөж авахгүй. Гаалн дээр ингээ Гаднах нь өөрийнхөө юу тий ирчээр Наадах чинь юу нэ? надаа хүүхэн бантан бантан каш маш их тогоо, зориултаа. жижиг тогоо. Жижиг хар шүл мүл хийх шиг. Аа гэртээ юм гоё. Галтгооны одоо хоол ихээр 100% ган 6 орноор экспортлдог. Тэгээ 300 одоо дөрөв гэдэг нь штэ ган. Ямар төрхлөг наац байхгүй. 6 ширхэг ком гэртээ авлаа. Тэгээд би гэртээ нэгийг авсан бас. 3 нь хайруулын давг тий. Тэгээ 3 хайлуу хайруулын даргатай Гурван дунд тогоо. жижиг гэд бас 3 тогоо байна. Энд дээр бантан мантай хийж болно ингээ ингээ хийж болно. Тэгээ ингээ том том тарнууд нь бас энд дээр ингээ энд дээр Энэ болохоор ингээ энэ нь ингээ солигдох юм байна. Ингээ тогоо. Дөрвөн талтай юм байна тий. Ингээ бүгд нэг нэгэнд нэг Хаарчих юм. Тий. Энэ ийшээ яваад энэ ингээ ийшээ явчих. Аа за. Зузаан. Наадас төрөх байхгүй. ингэж дугуй штэ. хүнд ийм хүнд юм байна. За Энэ одоо бол угаасаа 6 орн руу гаргадаг ийм гоё угаасаа бүр ер нь бол Шинжаан угуурын яг нэг үйлдвэрийн тийм ган 3 давхар ган. Цэвэр ган шүү. Төрхлөг наа. Тэгээ хүнд байгаа зү. Яг ийм цэвэр гангууд ч юм бол хүнд байдаг. Тийм хөнгөн болоод тэд нар чинь бол зүгээр нэг давхар. Тэг үдсэндээ ойлаа юм үдсэн чанар нь уус. Гэртээ бас яаж зүгээр авах вэ? Тий. Гэртээ яаж зүгээр авах вэ? Ийм гол туслагч авсаа өөртөө. Ингээд нөгөө тоосоо соруулангаа би чи угсран шүү дээ одоо угсран. Тэр нөгөө нь суурин тийм чинь. Гэртээ очиж гоё угсрий гэж бодоод би чинь бас ингээд та хэдээс харуулах гэх ингээд тавьчлаа басгүй. Брендийн гоё юм бас ганц нэг чамин юм авчиг гэж бодлоо. Тэг хүмүүс чинь гоё цэвэр ган за хайруулын тавг тогоонууд харсан. За 5 ширхэг бөөний үнээр авсан. За тэгээ та бүхэн бас авъя гэвэл үлдсэн цөөх хэдэн бас зарна гэсэн байгаа шүү. Манай ихнэр ерөнхийдөө гоё тогоо авна гэдээ авсан. За тэгээ манай найз ингээд аялж яваа хүмүүстээ гарын бэлгээ өгөх гээд бэлдэж байна. За хоёр атус хүмүүсээс зэрэгцээд энэ Ив хотод ирсэн байгаа. За нэг атус нь болохоор ба за миний явж байгаа атус байна. Тэр нь болохоор за ингээ 7 хотын хятадын 7 хотоор аялж амарч зугаалж явж байна. За нөгөө атус нь болохоор шууд Монголоос Ивүү хот руу одоо ерөнхийдөө нэг хот руу л ирж ийн гэсэн үг. Шууд ингээд бизнес аялал, шууд бизнес хийх гээд бизнесээ өргөжүүлэх гээд бизнесийн санаа олох гэж байгаа хүмүүс шууд ингээд Ивүүд ирдэг ийм аялал байна. За ингээд хоёр атус хүмүүс зэрэг ирсэн. Найзын маань ажил бас ачаалттай байна. Тэгээ гэхдээ найз нь бүгдийг амжуулаад бүх аялж яваа зорж ирсэн хүмүүст ингээд гарын бэлэг өөрийн зүгээс бэлдсэн байна. За эмэгтэйчүүд болохоор ингээд усны сав юм одоо утасны гартаа хүчин энэ гар нь их гоё ингээд утасны тавиур болчин дээшгаад 2 м хүртэл сундаг. Энэ бол маш гоё гар байлаа. За тэгээ эрэгтэйчүүд нь болохоор ийм одоо усны савтай юм гоё подволк бас бэлгэсэн. За тэгээ маргааш бид бүхэн одоо Шанхай хот руу явна. За Шанхай хотод одоо ямар хуу сонин хачин байх нэ гэдгийг та бүхэнд бас сонирхуулах нэ. Гар болно шүү дээ, болно шүү дээ. Аваад аваад шүү дээ. Өөрсдөө 2 м. Энэ нэг удирдлагын дээр доор байна. Ингээ яаж аа ингэ Хоёр цаг сон. юм биш тий. Тэгээ ингээд дат даттаад юм. За би нэг юу юугээрээ Bluetooth дээр юу вэ? Одоо шууд лайв асаад. Энэгээр ингээд чангалаар байна. Ингээд сууж юм. Эсвэл ингэж гар Болно ингээд ингээд барьчих. Ингээд энэгээр болохоор нэг холоос нэг яа гурван мөрөд авах. Тэгээ чи юмс ингээ эргүүлэх юм бол хөндлөн болгож болох юм тий. Гоё юм үнэхээр гоё. байна.